Намайг баян жаргалын ямар уян гэдэг? Би мууч вэ, сайн ч вэ? Ямар ч зүйл би овг нэрээрээ дуудлахыг эрхэмлэн, амжилт үзүүлбэл би овгтойгоо нэрээ дуудлахыг хүснэ. Энэ бол миний багтал. Харин тэдэнд ийм боломж байхгүй. Олдомлын, эсвэл олдохын, эсвэл байгаа асрамжийн газраараа овглуулсан тед цаашдаа насан туршдаа эмзэглэл бол амьдэрч байна. Тэгвэл энэ эхлэл миний ард харагдаж байгаа хүүхдийн төв суйлаас эхэлтэй. Яагаад тэдэнд олдомлын эсвэл олдохын гихчлэн овг өгч байна вэ? Ер нь яг олдоод ирсэн юм чинь гээл одоо овгийг нь олдох гээл нэрийг нь болохоор өөрснөө жирэмч маань ингэж нэрээ өгчдөг. Угаас олдоод ирэнгүүт л тэр хүүхдэд одоо ямар өөрөөх овгийн өгөлтэй биш тээ. Олдоод ирж байгааг нь алдах гэж овглол тэгэл ингээл явцсан. А энэ нэр хаанаас эхэлж өгдөөд ийм хэр зөвхөн нялхсын төв суйлал дээрээс өгдөг. За энэ асуудлыг одоо эргээд холбогдоод ярихаар одоо улсын бүртгэл дээр бол хүүхдэд шууд одоо ингээд овг бол зохиож болохгүй байна гэдэг асуудал яригддаг. Шагнал урамшил авахад алдмал ингээл дуудаад бас жоох хэцүү байдаг. Тийм тэгэл сэтэл санаараа нэг хэцүү ахаар хүмүүс тайвшруулаад зүгээр штэ л гэж хэлдэг. Хувь хүний нууцын хуулиар бол хүүхд тэр тухайн хүүхдийн одоо тэр олдсон нь уу хаягдсан нь уу гэдэг мэдээлэл бол олон нийтэд байх хэрэггүй. А тэгтэл олдохын олдомл гэдэг нэр маань энэ хүүхдийг хаягдсан хүүхдээ гэдгийг одоо бүхэл амьдралынхаа туршид одоо ингээд илэрхийлж байгаа. Одоо нас сэтгэхүүн хувьч гэсэн бас өөрийг илэрхийлэх чадвар чадамж хязгаарлагдвал байх үедээ энэ нэршлиг авч байгаа учраас энэ дээр бол төрийн байгууллагууд төр өөрөө бас ээж аав нь учраас эн дээр бол анхаарлаа хандуулах зашгүй шаардлага байгаамаа. Хүний эрхийн мэдрэмж суугаагүй юм ойлголт яваадах. Өөрөөр хэлбэл бид нар одоо хүний эрхийн мэдрэмжтэй тийм одоо шийдвэр гаргах төвчний албан тушаалтнд байсан бол тэр олдох гэдэг нэрийг заавал шаардлага юу өгөх шаардлагагүй. Яг олцсон хүүхдийн хувьд бол яг ийм нэр өгөн ч гэдэг юм уу эсвэл одоо цохомл борчгон гэдэг овгч гэдэг юм уу те бат гэдэг нэр ч гэдэг юм уу үхийг хориглон гэсэн залт бол байхгүй. А тэгэхээр ер нь бол одоо энэ алдмал олдох гэдэг нь зайлсхийх боломж нь бол байх боломжтой га. Бодит нэвтрүүлгийн ээлжийн дугаар танд хүрч байна. За нэвтрүүлэг эхлэхээс өмнө үзүүлсэн хэсгийг бид баасан гараас эхлэн олон нийтэд цацсан. Нэвтрүүлэгт овг нэрний асуудлаар ярилцлага өгсөн зарим хүмүүс нэвтрүүлгээ гаргахаа зогсоо. Эсвэл бидний өгсөн ярилцлагыг хас гих зэргээр бид нэр уцсагсан. Энэ бол хүүхдийн төв зөвлөлийнхэн. Үндсэн асуудал нийтэд ил болоод ирэхээр хүний эрхийн мэдрэмжгүй үйлдэл хаацалж өөрийн нэр төрөө ажиллаад тед хамгаалж байна. Харин нөгөө талд тэдний бодлогогүйгээр хүүхдийн эрхийг огтхонч бодолцохгүйгээр өгсөн овг нэрнээс шалтгаалаад олдох алтмал зэрэг овогтой хүүхдүүдийн эрх зөрчигдөж байна. Шагнал урамшуул авахд нэгт ингээл авгаар нь дуудаад сургуулийн нэ төгсөөл ингээл диплом бид нэр авахд ингээл нэрээр нь дуудаад гардуулж өгд юм билэ. Тэгэл тэрэн чинь ингээл олон төмний дунд тэрний тэр гэж дуудахад бол амар хэцүү. Хүүхд болохтой өста анзаард түмэл. Тэгэл там гараал там олоод тэгэл өнөр бүлээсээ гараал тэгэл яваал ажлын байранд очихоор л хүмүүс их асуугаал яас ийсэн гэхээр бас хүн болгон тайлбарлахад хэцүүсэн. Хүүхдүүд гадуурх 10 жил байхад ч юм уу гадуурх жисэн бүр юу гэж чамдэр ягс ямар тэмхээс чи яагаад ийм алдахын ингээл амар муухай тэгэж тэгээ би чи эвгүй байдалд ороод дуугаа тэгэл юм хилдэг байсан. Өө эн чи нөгөө алдах биш эн чи хэний юу шттэ асамжин газар хүүхд шттэ гэл тэгэл энийгээ солиулах гэж үзхэвд үзээ. Тэгэл амар хэцүүлээд юм байлээ. Хагур хагур явсан бай. Ер нь тэгэл хараа дүргээр нэхэнд нь үрэгдэл бичээд өгчдөг гинэ. Тэгээ тэрнгээр нь өгөөд үтсэн чааша бас улсаас бас ингэ тэгэх ёстой гэж бас хойд дүрм байд юм байлээ. Тэгээ тэрнгээр л бас л өгч үтсэн. Болоогүй. Улсын бүртгэлээс ингэ би авгасаалаад ингэ тэгээг болох болноо. Авглах хүнэл олоод өр гэдэг юм байлээ. Тэгээ тэр хүний чинь бас олох гэж биднэрт бас хэцүү шттэ. Дээж орон дээж аав орон доо гэхэд бол хүмүүс бол хэцүү. Олдох олдмол гэсэн овогтой хүмүүс яагаад овгоос олж болохгүй байгаа юм бэ? Энэ асуултыг ил гаргаж тавихаар зарим хүмүүс иргэний улсын бүртгэлийн тухай хуулиараа овгоос олж болдог шттэ. Асуудлаа та бүхэн судалж ил гаргаачаа гэдэг асуултыг ярьдаг. Тэгвэл яг хуулийнхын зүйл залтан дээр дүн шинжилгээ хий. Иргэний улсын бүртгэлийн тухай хуулийн 12-3 иргэн өөрийн овог эцэгхийн нэрийг дараах үндслээр өөрчлөх хүсэлт гаргаж болно. Өөрөлдөх юм бол энэ дөрвөн заалтад үндслээд овгоос олж болох нь байна. Өөр бусдаар болохгүй гэсэн үг. 12-3-1 эцэгхийн үе уламжлалт дээр ирсэн овгийг буруу тогтоож иргэний улсын бүртгэлд бүртгүүлсэн бол
За энэ бол үе уламжлагдсан ирсэн ов гэж бол ургийн ов. За мэдээж энэ ургийн овгийг хоогдсон солилж болж байна. 12-3-2 гадаад улсын иргэн харьяалалгүй хүнтэй гэрлсэн Монгол улсын иргэн нөхөр эхнэрийн овгоор бүртгүүлэх бол энэ асрамжийн газраас олдох олдмол гэсэн овг авсан хүүхдүүдэд хамаарахгүй байна. 12-3-3 эцгийн овг нэрээр овоглож байсан иргэн эхийн овг нэрээр овоглох эхийн овг нэрээр овоглож байсан иргэн эцгийн овг нэрээр овоглох бол яг энэ зүйл залтыг дүгнээд харахаар тухайн хүүхдийг чи эцэггүй юм чинь эсвэл ихгүй юм чинь олдмол олдох гэсэн овгоор л байжээ. Өөр энэ хуйлд өөр чинь хамаарах сонголт байхгүй байна гэдэг энэ зүйлийг энэ зүйл залт харуулж байна. 12-3-4 иргэний улсын бүртгэлийн мэдээллийн цахим сандах иргэний овог эцэгхийн нэр өөрийн нэр нь иргэний баримт бичигдэх овог эцэгхийн нэр өөрийн нэрээс зөрүүтэй тохиолдолд сольж болно. Тэгвэл энэ хүүхдүүдийн нэр нь баримт бичигдэхээ зөрөөгүй. Тэгэхээр яг энэ 12-3-4 залт яагаад ч асрамжийн газраас олдох олдмол гэсэн овог авсан хүүхдүүдэд хамаарахгүй. Ийм л учраас овогоо солиулахар хөөцөлдсөн хүүхдүүдийн төлөөлөх 10 гаруй хүүхэд улсын бүртгэлийн ерөнхий газар дээр очиод хаалга өргөд буцсан. Тухайн зохиомол одоо овог нэрийг солих боломж бол эргэцүү хүрээнд бол боломжгүй болсон байна. Тэгээ энэ бол өөрөө юу гэсэн гэхээр ялангуяа энэ асранч халамжийн төв бүр багада одоо нэраа бахта одоо ээж аваасаа хаягдсан эсвэл одоо ямар нэгэн байдлаар ээж аваа насар хандлах боломжгүй болсон ийм одоо төрийн хамгаалалтын зайлшгүй байх шаардлагатай хүүхдүүд маань энэ эрсдэлд өнөөдөр хүрджин л да. Тухайн үедээ байсан одоо овог биш эцэг гхийн нэр гэж байгаа. Эцэг гхийн нэр нь одоо жишээ нь шууд олдлоо гэж олдох юм гэдэг нэрлэлдэг ч юм уу тий. Эсвэл тодорхой хэмжээний асран халамжийн төвөр нэрлэлдэг ч юм уу. Энэ өөрөө тухайн хүүхэд хүний ирээдүйн тэр одоо амьдралд нь маш том сөрөг нөлөө хүний эрхийн зөрчил үүсэж байна гэдгийг бол бид нар одоо олон ч удаа бас энэ асуудлыг иргэний бүтээлийн мэдээллийн төв болон холбогдох газруудын холбогдох бас энэ чиглэлийн хүүхдүүдтэйгээ уулзаж бас оролцсон. Тэрнийг бид нар яагаад ярих шаардлагатай болж байна? Тэгэхээр энэ асуудыг цаашдаа энэ бол хүний эрхийн зөрчил. Одоо байгаа хууль тогтоомжоор олдмол олдох гэсэн огт хүүхдүүдийн овгийг солих боломжгүй байна. Тэгвэл одоо бид яах вэ? Хуульд нэмэлт өөрчлөлт оруулад наривчлсан зохицуулалт хийж өгөх. Өөрөвлөх юм бол олдмол олдох гэсэн овгоо солилцохыг хүссэн асрамжийн газрын хүүхдүүдийн овгийг солих. За ингэхдээ асрамжийн газрынх нь тодорхойлтоорч гэдэг юм ингээд наривчлсан зохицуулалт хийх. Нөгөө талдаа эцэг эх нь тодорхойгүй хүүхдүүдэд овг нэр өгөхдөө цаашид түүний эрхийг зөрчсөн овг нэр өгөхгүй байх гэж журамлах зайлшгүй шаардлагатай байна. А ер нь бол одоо сүүлийн нэмэлт өөрчлөлтөнд хэлцүүлэгт саналаа оруулаад энэ хүүхдүүдийн асуудал энэ олдж иж байгаа хүүхдүүдийг яаж овоглохыг хуулиараа хөлчлөд өгөх юм бол асуудал байхгүй л шүү дээ. Тэгээд 16 нас хүрэхээс өмнө энэ хүүхэд ухаараа том болоод асрын хамгаалагчийнхаа хариуцлагаар овоо солиход тэдний өөрсдийн бас асуудал байгаа. Хуулиараа тэгэл гараад ирчих юм бол манайхан яг хуулийнхаа дагуу юм. Энэ бол хуулийнхаа дагуу яаж байгаа. Тэрнээс манай энэ байгууллагаас манайхаас яг ингээд овгийн зохиогоод өгөөд байгаа асуудал биш л дээ. Туйл ер нь бас шинжлэгдэж хилцүүлгээрээ орж боловсронгуй болох хэрэгтэй байгаа байхгүй юу. Энэ дээр бол манайх маш яралтай анхаарах. Хүүхдийн төсөөллийнхний мэдээллээр олдсон хүүхдэд ийм овог нэр өгнө гэсэн зохицуулалт дүрм журам байхгүйгээс олдмол олдох гэж овоглож нэрлэхээс өөр арга байгаагүй гэж тайлбарлаж байна. Харин нөгөө талдаа олдсон хүүхдийг олдмол олдох гэж овглоо гэсэн зохицуулалтч байхгүй. За хууль журмын цорхоогоор олдсон даруйд нь хүүхэдгээд хайн хандаж хожимын хор холбогдлыг нь бодолгүй өгсөн нэрнээс болоод гашуур даврыг нь хүүхдүүд амсаж туулж байна. За няра үедээ яг олдож ирээд цагдаа аваад ирч байгаа тохиолдолд ингээд нэр овг өх одоо жижиг юм чүлэж аваад энийг өх бол шаардлага гарч ирдэг. За тэгэнгүүт эвчлэн нөгөө ирсэн өдрөөрөө одоо гаргаар нь авах юу яах ч юм уу те нэрлэх ч юм уу. За нэрийг нь бол ингэж өгчөөд овгийг бол яалтчих өөрөө овголтой биш. Тим учраас нөгөө олдох гэдэг овгоос ер нь өгөөд явж байгаа явж ирсэн. Хамаас өгч байгаа юу те. Одоо энэчлийн үед бол нэгтгэж олдож ирсэн хүн цөөхөн байна. Ер нь бол тэгж овглаад явж байгаа юм байхгүй. Өмнө нь үгжсэн цөөн таны 4-5 хүүхдүүд дээр алд хогтой байгаа байхгүй юу? Энд дээр бол тэгж нэг асуудал гардггүй. Одоо ер нь ингээд бол цааштай хүүхдээ маань ирээдүйд бас тий эн чин овг ус юу вэ гэдэг асуудал дээр бол энийг бас өөрчлөх нь бол цаашгүй хэрэгтэй болоо гэж бодож чинь. Ер нь бид хэд бас цааштай яриад энэ овгны асуудал дээр
бас анхаарч үзэх хэрэгтэй юм байна гэж бодож байгаа. Олдмол олдох гэдэг нэртэй ургийн овогтой хичнээн хүн байдсан бэ? Үндэсний статистикийн орооны нэрийн сонголттой статистикийн мэдээлэл сав мэдээлэл авч үргэ. Дэлгэцэн дээр олдмол гэсэн ургийн овогтой 11 хүн байдаг мэдээлэл гарч байна. За харин олдох гэсэн ургийн овогтой 100 хүн байна. Энэ бол зөвхөн ургийн овог. За тэгвэл нэрийн статистикийн мэдээлэлээс харъя. Олдох гэсэн нэртэй 100 хүн байна. За харин олдмол гэсэн нэртэй 1 хүн байна. Энэ бол үндэсний статистикийн хороноос гаргасан статистик мэдээлэл. За үүнийг бид бүгдийг нь олдсон хүмүүс байна. Асрамжийн газраас ингэж нэрлэлчихжээ гэж хэлээгүү. Үүний дийлэнх нь эцэгхгүй эсвэл эцгийнхээ хинэр тодорхойгүй тохиолдолд очисон анх очисон төрийн байгууллагаас өгсөн нэр. Олдох гэдэг нэр бол Монгол хэлэнд байдаг нэр боловч ер нь бол бас энэ олдсон хүмүүстэд өгсөн одоо яг кейсүүд байна. Харин олдмол гэдэг нэр бол хизээч Монгол хүний нэр байгаагүй. Тэгээ ийм нэрийг зохиогоод хүмүүстэд олдохын олдмолын гэдэг нэг нэр өгсөн байгаа. За тэгээд энэ нэртэй хүмүүсд бол нэлээ олон байгаа. Хүмүүсд энэ нэрэндээ маш хэмжигдэг. Яагаад гэвэл тэр хүмүүсийг энэ олдох олдмол гэдэг нэр нь одоо өөрийн нөгөө нэг төрсэн цагаас эхлээд одоо ингээ хаягдсан, гологдсон гэдэг одоо мессежийг үргэлж өчээдэг. Аа тэгээд ерөнхийдөө энэ нэр бол хүүхдийн нөгөө нэг эрхэм хүсэг оршихуй буюу dignity айгу хортой. Бараг ер нь бол энэ нэрнээсээ болоод тийм сайх итвэхтэй амьдрах, тийм ээ сайн зүйлийн төлөө тэмүүлэх хүсэл нь ундрцсан ч хүүхдэд байгаа. Энэ нэрийг тийм ээ тэр хүүхд өөрөө авч гараагүй, тийм ээ тэр хүүхдэд бол ингээд манай төр өгцөн байгаа байхгүй юу? Ягаад гэвэл тэр хүүхд маань олдсон ихэнхийн төр өсгсөн а тэгээд төр өөрийнхөө хүүхдэд ийм нэр өгчөөд яга сольж болдгоо юм бэ тийм ээ. Нэрэт нь хүүхдэд нэр өгч байгаа халамж асрамжийн төвийнхэн олдох олдмол гэдэг нэрээс өөр нэр өгье гэхээр Улсын бүртгэлийн ерөнхий газар бүртгэж авдаггүй гэж тайлбарладаг. Харин Улсын бүртгэлийн ерөнхий газраас энэ хариултыг үгүйсгэж байна. За яг энэ асрамжийн газрын хүүхдүүдийн хувьд ярихад бол тухайн нөгөө хүүхдийг асран хүмүүжүүлэх байгууллагын асрамжинд авсан тохиолдолд одоо тухайн хүүхдээ асрамжийн байгууллага ч юм уу гэр бүл хөгжлийн залуучуудын ажилтан хүүхдээ бүртгүүлэхдээ тусгаална гэм өг одоо нэр хөчдөг. А тэр тохиолдолд бол иргэний бүртгэлийн байгууллага бол өгсөн нэрээр нь бол эцэг эхийнэр овог нэрээр нь бүртгээд авчиж байгаа гэсэн. Тухайн хүүхдэд асрамжийн газрын байгууллага ажилтан ч юм уу тий иргэний бүртгэлийн ажилтан нэр өгч олно гэдэг гэр бүлийн тухай байдлаараа зохицуулалт өгсөн. Магадгүй тэр хүүхдэд буржин гэдэг ургийн овог ч юм уу. За түгээмэлгүй л одоо зарим асрамжийн байгууллага зөвхөн нөгөө захирлынхаа нэрээр овогдсон. Одоо нөгөө захирлын нэрээр ч юм овогдсон хүүхдүүд зөндөө. За хүүхдийн эцэг эхийн тодорхойгоо тохиолдолд нэр овгийг хэрхэн яаж шийдэх вэ гэдэгт анх нэрэд нь хүлээж авсан төрийн байгууллагаас эхлээд халамж асрамжийн төв хүртэл анхаарах, овг нэр өгөх, регистр авах, бичигээр нь бүрдүүлэхэд өндөр ач холбогдол өгөх зайлшгүй шаардлага үүссэн учраас ярихаас хүндхөөс өөр гарцгүй болоод байна. Одоо алдаад ирэнгүүд нь алдахын эсвэл одоо ямар нэгэн байдлаар ээж аав нь хайчингууд одоо юу гэдэг өөр ямар ч хамаагүй нэр одоо эцэг эхийн нэрийг өгж байгаа нь бол өөрөө үнэхээр одоо бас тэр хүний эрхтэр бол шууд холбоотой. Цаашдаа бол энэ асуудлыг эргэцүүн хүрээнд зөв гарт шийдлээ гаргах зашгүй шаардлага байна гэж харж байгаа. Ягаадгүй сая ярьж байгаа гэрэлтэй холбоотой асуудал тухайн хүний цаашдын бас нөх бүртгэлтэй холбоотой асуудал дээр энэ бол өөрөө бас эргэцүүн зөрчил болж үүсэж байгаа гэж байна. Энэ бол одоо иргэний бүртгэл мэдээллийн бүртгэлийн мэдээллийн санта холбоотой үүсэж байгаа зөрчил. Энэ асуудал шийдэгдэн штэ гэдэг байдлаар яг одоо харагдаж болохгүй. Энийг бол цаашдаа хүний эрхийн ухраас тодорхой хэмжээний зөрчил гэж үзэж энэ асуудлыг шийдэх ёстой гэдэг байсан дээр бол бид хүн хатуу байгаа. Эрүүл мэндийн яамны дэргэдэх нялхсын төв сувлэл дээр бага насны хүүхдүүд ялангуяа хаягдсан гээгцэн хаяг юу нь тодорхойгүй налах няраа хүүхдүүд бол тэнд авдаг байсан. А энэ үеэс эхлээд хүүхдийг бичгээрэмтж болоход бол олдмол ловхтоо олдох гэдэг нэрийг бол өгч эхэлсэн байдаг. За энэ тухайн үед цаг үед бол Монгол улсад
хүүхдийн хүний эрхийн асуудал яригдаж, хүүхдийн эрх хүүхд хамгааллын асуудал бол төдийлөн яригддгүй байсан. 1991 онд хүүхдийн эрхийн конвенцэд Монгол улс нэгдэж, 1996 онд одоо тусгаарлсан хүүхдийн эрхийг хамгаалах хуультай болсон. А тэр цагаас болоод хүүхдийн эрхийн асуудал яригдаж, одоо хүүхдэд олдох гэдэг нэр өгөхгүй байя гэдэг асуудал яригдсан. Түүн дээр бол манай агентлогийн зүгээс хүүхдийн эрхийг хамгаалах талаас олдох гэдэг нэр өгөхгүй байх саналыг тавьж одоо улмаар бол овгн олдох гэсэн ч гэсэн нэр нь бол өөрөөр гаргараа ч юм уу тий өөр байдлаар нэрлэгдээд явж байгаа тохиолдлууд байгаа. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 31 халамжсрамжийн төв ажиллаж байна. А түүнд бол 11 олдох овогтой 11 хүүхэд амьдарч байна. Энэ дээр бол иргэний бүртгэлийн хуулинд одоо энэ чиглэлэрх асуудлыг хөндөж оруулж ижил зохицуулагдана. Тэрнээс биш бид нар хүндлэнгийн зүгээс одоо иргэний бүртгэлийн асуудалд оролцоод одоо энд одоо ийм овг нэр өгнө гэдэг зүйлийг бол шууд одоо хүүхдийн эрхийн талаас яриад шууд шийдэх боломжгүй. За олдох, олдмол гэсэн овг нэртэй байгаадаа хүүхдүүд дараах байдлаар эмзэглэж байна. Үүнд амжилт гаргаж шагнал урамшуул авахаас айдаг. Яагаад гэвэл миний овг нэрийг олонний дунд дуудах учраас овг нэрээ хүнд хэлэх дургуй учраас бусдад нөхрөл тогтооход төвөгтэй байдаг. Зарим хүмүүс овг нэрийг минь сонсоод миний түүхийг мэдээд надаас зайга барих шиг болдог. Миний үр хүүхэд олдох, олдмол овгтой болох вэ гэдгээс маш их айдаг. Олдсон, хаягдсан хүн гэдэг мэдээллийг хадгалж байгаа овг нэр нь хүүхдийн хувь хүнээс бие хүн болох хүртэл үйл явцад хүчтэй нөлөөлдөг болохыг дэрэгч шинүүд харуулж байна. Мөн манай улс энэ асуудлыг шийдвэрлэх бодлого болон хууль хэрэгтэй байгааг илтгэж байна. Ер нь бол хүний эрхийн ноцтой зөрчил. Ер нь тэгвэл ийм зөрчлүүд ингээд илрээд байхад тийм ээ хүүхэд өөрөө тэр гүсгүй байхад тэр хүүхдийн хувийн нууцыг одоо ингээд нийгэм даяар зарлаад байхад зөрчил биш ээ гэд ингээд энэ хуулийн заалтыг солихгүй байгаа нь бол би буруу гэж үздэг. Би түрүүнд бас хэлсэн хуулийг хүн боловсруулдаг, хүний төлөө хийдэг. Тэгэхээр эдгээр хүүхдүүдийн эрх ашигт бол ингээд энэ өөрийн одоо тийм ээ доош нь хийсэн гутаан дарамжилсан утгатай энэ нэрээ солих нь бол эдгээр хүүхдүүдийн эрх ашигт нийцэн гэж үзэж. Тодорхой журам гаргаад хэрвээ эцэгх нь алдахгүй байгаа тийм хүмүүс байх юм бол эцэгх нь бүгдээрээ нийлж хагаад одоо нэг тоцсон нэг нэртэй болоод журамлаад тэр нэрээр өгөх боломжтой гэж ингээд журамлаа зохицуулах нь боломж л байгаа аахгүй хүний хэм мэдрэмж байдаг бол байхгүй учраас бид нэр одоо өнөөдрийг хүртэл олдох юм гэж овглоод явж байгаа. За ургийн овгийн ч мөн тэрэгээр явж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг нь Монгол улсад түгээмэл нэрүүд байгаад шүү дээ. Бат эрдэнэ ч гэдэг юм уу, Оюун зүсгч гэдэг юм уу, одоо улсын бүртгэлээс харахаар түгээмэл нэрнүүд байдаг. Тэгэхээр энэ түгээмэл нэрнүүдийг ашиглах боломжтой тийм ээ. Тэгтээ дүргүй энэ ийм түгээмэл нэр Монгол улсад 40 байгаа учраас аль нөгөө асрахын хүүхдүүд юм бэ? Аль нь үнэхээр одоо эцэг их нь Бат эрдэнэ гэдэг нэртэй ч юм уу, эсвэл Бат гэдэг нэртэй ч юм, Болд гэдэг нэртэй ч юм уу? Тэрийг угаас тэгтээ дүргүй мэдэх боломжгүй. Юун дээр анхаарал нь хандаад байгаа нөхөр олдох гэдэг нэр чиг бас өөрө цохон байдаг. Нийгмийн өмгсийн дунд нэр нь өөрө цохон байдаг. Тийм дээр нь угаасаа манай монголчуудын дунд ханалт байгаа шүү дээ. Олдохын тэр гэхээр энэ асрахын хөхт юм байна гэдэг нь угаасаа нийтэд хэд болцсон тийм асуудал байхгүй. Тэгэхээр одоо түгээмэл гэдэг нэрийг ашиглаж болж байна. А тэн дээр ямар нэгэн асуудал үүсэхгүй. А хоёрдугаар яг олдох гэж төрөлхийн одоо нэртэй хүн байгаа шүү дээ. Гэхдээ тэрийг одоо манай монголчууд цэрлээд маш цөөхөн хүмүүст өгч байгаа олдох гэдэг нэрийг аа яг олдох юм гэдэг хэрэгээр ихэнх хүмүүс таач бай би ч бай ер нь ямар ч хүн ингээд харахаараа энэ бол асархаас олдсон хүүхдэ байна гэж ойлгож байгаа нөр хэлүүд нийгэмд төрөнд хилээд идэх шиг нөгөө зөрчил үүсгэх хүслийг өртүүлж байгаа. Тэгэхээр журамлал зохицуулах боломжтой. Ерөөсөө энэ бол тийм хүндрэлтэй асуудал ерөөсөө биш аахгүй юу. Тэр асархыг үйл ажиллагаа зохицуулж байгаа тэр нэрийг олгож байгаа тэр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага тодорхой хэмжээнд нэг журам гаргаад тэрүүгээрээ шийдвэрлэл. За хэрвээ магадгүй зүгээр бид нар жилийн 12 сард олсон хүмүүс тэр сард олсон тийм авгүй гэж байж болно шүү дээ. Тэгвэл нийтлэг нөгөө нэр чинь нийтлэг гарахгүй тийм ээ. Хүний эрхийн конвенцийн 7-р зүйлд хүүхэд бүр эцэг эхээ мэдэх, тэднээрээ асруулж үсэх эрхтэй гэж заасан байдаг. Гэвч эцэг эхтэй орхигдсон хүүхдүүдийн хувьд энэ эрх нь орхигдсон тэр мөчөөс алдагддаг. Хүүхдүүдийн хувьд хаягдсан гэдэг мэдээлэл нь насан туршид нь дагаж явах сэтгэл зүйн гэмтэл болдог учраас аль болохоор энэ мэдээллийг нууцлаж байх, гэр бүл дүрчлүүлэх ажлыг бусад орнууд хэрэгжүүлдэг. Харин манай улсад эдгээр хүүхдүүдэд олдох, олдмол гэдэг овг нэр өгч насан туршдаа ургийн овг нь ийм бол хідэн үеэрээ сэтгэл зүйн гэмтэлтэй амьдрах нөхцөлийг үүсгээд байна. Одоо энийг хэрхэн яаж үүрчлэх вэ гэдэг дээр
хуулийн зохицуулалт байхгүй юм байна. Байхгүй учраас энэн дээр одоо яг асрамжийн газрын одоо асрамжийн төвөр бүртгэгдсэн асрамжийн төвөр хүмүүжигдсэн энэ хүүхдүүд дээр яг тусгаалсан энэ ургийн болон одоо овгоо солих тусгаалсан зохицуулалт байхгүй байгаа байгаа учраас энэ асуудлыг хөндөж бас танаа телевизэн дээр анхаарад байна шүү дээ. Тэгээ энэ дээр бол хууль зүйн яамтай бид нар хамтарч ажиллахаар болсон байгаа. А нөгөө талдаа нэгдүгээрт яг хууль зүйн зохицуултуудыг шинээр бий болох хэрэгтэй юм байна. А одоо байгаа хууль тогтоомжийн хүрээнд тухайн иргэн үүрэх овог нэрийг одоо сольж бас болдог. Одоо нийлцтэй байгаад байгаа. Тэгээ яг одоо энэ асрамжийн төвөөс гарсан хүүхдүүд дээр тухайн асрамжийн төвөөс тодорхойлолт хүсэлтийн албан ёсоор хөргөх ёстой юм байна. За насанд хүрсэн болвол насанд хүрсэн хүүхэд өөрөө өөрийгөө баталгаажиж өөртөө одоо Монгол Улсын иргэний хувьд насанд хүрсэн учраас иргэцэн чадамжтай өөрөө бас өргөдөл гомдлоо гаргаж овог нэрээ солих боломжтой юм байна. Тэгээд энэ дээр хамтарч анхаарад хууль зүйн яам улсын бүртгэлийн ерхий газар за нөгөө яг тухайн одоо сувлэл хүүхдийн асрамжийн төв нь бол эрүүл мэндийн яамд бас яамны харьяанд байгаа гэдэг. Тэгэхээр энэ яамтай ч гэсэн бас хамтарч ажиллаад эдгээр хүүхдүүдийн асуудлыг бас шийдвэрлэхийн төлөө ажиллана. Эцэг эхийн тодорхойгүй олдсон хүүхдүүдэд олдох, олдмол гихчлэн овг нэр өгдөг асуудлыг бидний тэд илүүлголоо. Асуудлыг хөндө өргөхөөс өмнө зарим төрлийн байгууллагын ийм овг нэр өгдөг асуудлыг ч мэдхгүй байсан. Мэдхгүй байгаа юм чи асуудлыг тэдэнд эрхийг нь хангах чиглэлээр хандуулахгүй байх нь аргагүй. Одоо ямар гарц гаргалгаа байна вэ? Нин тэргүүнд хүний нэр төр, хувийн нууцад халтсан нэрийг нин даруй сольж, иргэний бүртгэлийг ихэвчлэх журам гаргах. За мөн одоо асрамж халамжийн төв хүүхдийн төв сувлэлд амьдарч байгаа хүүхдүүдийн дундаас ийм нэртэй хүүхдүүдийг тогтоогоод утга төгөлдөр оогнёг. Ингэхдээ амьдарч байгаа асрамж халамжийн төвийнх нь нэрийг өгөхгүй байхад анхаарах шаардлагатай байна. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Өдөртөл амжилт хүсье.